мэдээлэл дээр суугаад харуулсан байгаа үзэгч та бүхэндээ сайхан өглөөний мэндийг хүргэе. Үзэгч та бүхэнтэй эрхэм зочноо уулзуулахар кофе үе цай нэвтрүүлэг маань эхэлж байна. За өнөөдрийн зочноор бол мэдээлэл эмчилгээ далд ухамсрын төвийн ангаагч далд ухамсрын багш Утас Баатар хүрэлцэн ирсэн байна. Танд энэ өглөөний мэндийг хүргэе. За баярлалаа. Та бүхэндээ энэ өглөөний мэндийг хүргэе. Амраам олон сайхан байцгаана уу. Сайхан. Та сайхан өглөж байна уу? Сайхан. Сайхан өглөж байна. Та бүхдээрээ энэ өнтэй сайхан өвлийг хаврын одоо энэ өвлийн хадаг сарын шинийн 3-ны сайхан өдөр уулзч байгаа та маш их баяртай байна. Баярлалаа. Тэгэхээр манай үзэгчдэд одоо далд ухамсрын талаар болоод мэдээлэл эмчилгээний талаар мэдээлэл өгөхөөр өнөөдөр таныг урьсан байна. За юуны өмнө мэдээлэл эмчилгээ далд ухамсрын төв хизээ анх үүсгэн байгуулагдва. Энэ талаар хоёлоо яриага хэлээ. За манай мэдээлэл эмчилгээ ер нь 2006 оноос эхлээд энэ үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн. Тэр үедээ ер нь хүний бие далд бие гэж юу юм бэ? Ер нь нүдэнд харагдахгүй биеийг ер нь тусгай одоо тийм Америкийн аппаратын дээрээс хүний гэрдэн бүрхүүл, аура, чакра гэж манайхан ярьдаг шүү дээ, тийм ээ. Хүний амин орон, ер нь хүний нүдэнд харагдахгүй энэ бие махбодоос гадна яг ямар зүйлүүд байдсан бэ гэдгийг нь одоо танин мэддэг тийм тусгай аппаратын дээрээс би анх одоо үйл ажиллагаагаа хэлжээлээ. Тэр бол маш их сонирхолтой хүн энэ гадна талаараа гэрлэн бүрхүүлтэй байдсан байна, амин оронтой байдсан байна, хүний биеийн дээр нь тийм энергийн төвүүд, ухамсрын төвүүд байдгийн байна. Эдгээр нь болохоор хүний одоо эрүүл мэнд тэр ажиргалтай амраамгалан байхад нь бас тэдний нөлөөл маш их өндөр байдсан байна гэдгийг л анх одоо судалж хараад маш их сонирхол татчихсан даа. Тэгэхээр ер нь тэр цаг үеэс эхлээд л аппаратын дээрээс одоо хүний далд биений талын мэдээллийг авсан маань одоо явсаар байгаа. Өнөөдрийг хүртэл одоо сүүлдээ хүний бие дээр байгаа тэр далд байгаа зүйлийг одоо яаж тэнцвэрчүүлдэй, яаж сайхан болгодог талын энэ тал руу одоо хүрээд ирлээ гэсэн үг л дээ. Тэгэхээр бид нар ярьдаг л одоо таны хэлгээг аура тий. Хүний одоо гэрлэн бүрхүүл гэж байдаг. За энэ хэрвээ идэгдэх юм бол одоо өвчин юмгээс ахуулаад би ингэж одоо доройтдаг гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр одоо энэ мэдээлэл эмчилгээний утга учир яг мөн чанар нь юунд оршоод байна те. За тэгээд энэ алдагдсан тэр аура бүрхүүлийг одоо хэрхэн яаж эмчилээд байна? Тийм энэ бол их хамгийн их чухал юм байна. Яагаад гэвэл тэгэхээр ер нь бид нар ярьдаг шүү дээ. Хүн гэдэг чинь бие махбодтой сэтгэл ухамсартай гэж ярьдаг. Энэ товчхондоо хэлэх юм бол хүнд аргын бие гэж байдаг, бэлгийн бие гэж байдаг, тийм ээ. Тэгэхээр аргын бие талаас нь шинж тухайн одоо хүний бие махбод талаас нь эргэтэн одоо системийг нээд эс хүртэл нь бүгдээрингийн одоо ингээд яаж эмчилэх үү, яагаад өгдөө тэрийг эм тариагаар, төр дүрийн аргаар одоо ингээд эмчилдэг шүү дээ. Манай мэдээллийн эмчилгээ гэдэг нь нөгөө бэлэг ухааны талаас нь хамгийн гол нь одоо энийг мэдж таних, засаж тэнцвэрчүүлэх бүх аргыг хэрэгжүүлж байгаадаа л хамгийн гол нь юм байна. Тэгэхээр ер нь бид нэр бие махбод дээр арга талаас нь арах юм бол зөндөө эрхтэн системүүд өөр өөрийн үүрэгтэй өөр өөрийн одоо тэр үйл ажиллагаагаа явуулж ид хүн гэж явж ин шүү дээ. Яг тэрүүн шиг бэлэг ухаан гэдэг ага тэр талаас нь хүнийг арах юм болоод бас л тийм олон эрхтэн системээс тогтж байгаа юм шиг тийм зүйлүүд байдаг, нүдэнд харагдахгүй л байгаа болохоос шүү. Хүнийг сэтгэлийн амьтан гэдэг сэтгэл бол нүдэнд харагдгүй, энэ бол бэлэг ухааных. За ухамсар гэдэг чинь гэтэл ухамсар гэдэг үг энгийн ухамсар байна. Голцоо бидний нийгэмд амьдрахтай зөвхөн энгийн ухамсарыг нь л ёс суртахуун талаас нь хардаг болохоос биш, бүр далд ухамсар руу ярээсээ харж ойлгохгүй байгаад байгаа. Тэгвэл ухамсар гэхээр өөрийн их олон төвшөнтэй болчоод идэг. Тэгвэл хүнд одоо нарнаас, сарнаас, сансар окторгуугаас, од гаригсээс зөндөө давтамж, долгион, гэрэл ирээд хүнд нөлөөлж идэг. Энд хүний биеэр дамжаад хийн эргэлт, гад эргэлт, амин орон гэж юмыг үүсгэж одоо хүнийг тэнцвэртэй байдах хэрэгтэй байгаад идэг. Тэгвэл бид нэр одоо тэр нар саранд юу гэдэг нь долон бурхан одоос ирж байгаа тэр од гаригсээс ирж байгаа давтамж, долгион, гэрлийг болоод ерөөсөө анзаарах тийм боломжгүй цаг үед амдрээд идэг, тэрийг нэг тооцохгүйгээр яваад байдаг. Тэгэхээр энэ бэлэг ухаан одоо гэдэг маань хүнийг бүр нэг талаас нь харах юм бол хүний дотоод мөн чанар, хүнийг нөгөө сүнсэн бие талаас нь харж байгаа ялгаа байхгүй бие махбодтой адилхан олон төрлийн зүйлээс бий болдог юм л зүйл дээ. Тэгэхээр хүний тэр бэлэг бие дээр нь төр дүрийн одоо асуудлууд үүсэхдээ
шууд бие махбодод нөлөөлөд идэх. Тэгэхээр бие махбод өглөө гэж бодоход бид нэр зүгээр эргэтэн системүүд өвдөж байгаа юм шиг хараад байдаг болохоос биш. Тэр далд байгаа мөн чанарын ямар мэдээлэлээс болоод бид нар өвдчихвэ гэдгийг бас ойлгох боломжтой. Ер нь хангайхын шинж тухайн чиглэл гэсэн одоо ингээд удамшлын өвчнийг болоод ер нь хангаж чадахгүй байна гэсэн утгаар хардаг. Энэ маань ёстой нөгөө нэг мэдээллийн удам дамжиж ирсэн одоо бидний ээжийн аавын удамшлын тийм мэдээллүүд одоо хүүхдээр нь хүн дээр дамжиж ирээд тэр нь бийжээд гараад ирсэн тохиолдолд хангайхын арга байхгүй болчиход байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр бид нэр тэр бэлэг биедэр байгаа янз бүрийн одоо алдаануудыг засаж хүнд одоо эрүүл сарвуд байж урт удаан наслахад нь тусалж байгаа тэр зүйлийг бол ер нь одоо мэдээлэл эмчилгээ мэдээлэл талаас нь одоо хүнийг засаж эрүүл сарвуд амьдрахад нь тусалж байгаа гэсэн үг л дээ. Ер нь бол арга бэлэг хоёр ч өөрөө байнга хамт ажиж одоо нэг цогц болдог гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр нэг одоо шинжлэх ухааны талаас арга талаас нь үзээд бэлэг бий буюу одоо нэр бэлгийн талаас далд ухамсараараа эрүүл байхгүй болоос болдог нь амны бэлгэш аштын бэлэг гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр сүүлийн үед бас далд ухамсар буюу та юу бодно түүнийгээ тарина тий. Та сайхан зүйл бодох юм бол та эрүүл байх бүх зүйл сайхан болно. Та хорон муу санаатай байгаад ах юм бол тэр зүйл ч бүтэхгүй ч гэдэг юм тий. Тэгэхээр далд ухамсар гэдэг зүйл маш том зүйл байгаад байна л та. Та энийг бас тайлбарлаж өгвөл. Тий. Ер нь хүний далд бие буюу бэлэг биеийнх нь хамгийн чухал эрхтнүүдийн одоо эд эрхтэн гэж нэрлэх зүйлүүдийн нэг нь бол сэтгэл ухамсар болоод гарцаа байхгүй хамгийн чухал. Ер нь хүнийг сэтгэлийн амтан гэдэг хүний бие өвдөхийн өмнө заавуулчгүй сэтгэл өвдсөн байдаг. Сэтгэл өвдөн гэхээр манайхан их зөөр ойлгох хэрэгтэй. Уурлах бол сэтгэлийн өвчин. Одоо нэг үгээр гэх юм бол хүнд гомдоод яваад байгаа бол сэтгэл өвдөцсөн байна гэсэн үг. За тэгвэл хүн одоо хүнд одоо юу гэдэг нь үзэн ядаа дургийн хөргсөн учраас нөгөө хүн чинь одоо нөгөөх юмдаа одоо тис чадахгүй ингээд удаан явах юм бол энэ сэтгэлийн буруу мэдрэмжүүд маань өөрөө бие махбод дээр цагаа болохоро илрээд гараад ирснийг л өвчин гэдэг юм. Тэгэхээр бид нэр анханасаа ер нь сэтгэлийг их тайван баяр хөөртэй амар амгалан явах ёстой гэдэг маань сэтгэлийгэ удирдах, далд ухамсрыг удирдах сурхал хамгийн чухал. Тэрийг хичнээн бүнд гомдсон байсан, хичнээн уур хөрсөн байсан ч буцаагаад зүв байдал руу эргүүлээд удирдах зүв байдал дээр тавьж чаддаг байх хэрэгтэй. Гэтэл нэг хүнд гомдсон бол 10 жил гомдоо явж идэг хүн байдаг, 20 жил гомдоо явж идэг. Аа, нэг дургу хөрсөн хүнийгээд байнгал нөгөөдөртөө ингэж байх маань ерөөсөө биен дээр ямарваа нэгэн асуудал үүсэх далд биеийг гэмтээж байгаа гажуудуулж байгаа нэг хэлбэр нь өвдөх гэж байгаа юмны үндэс нь тэр болоод байгаа байхгүй юу? Яг тэрүүн шиг ухамсар нь болохоор арай нэг ондоо. Ухамсар болоод энгийн ухамсар гэж байна. Дотроо бас их олон төвшөнтэй л дээ. Ер нь ухамсрын олон төвшин байдаг. Энгийн ухамсар маань зөвхөн хувь хүний ухамсар гэж болно. Өөрийнхөө төлөө ингээд анхаар таламж тавиад зөвхөн ингэж явж байгаа юм ухамсар байж болно. А найз нөхдийн одоо ийм хүмүүстэй харилцах тийм ухамсар байж болно. Энэ их чухал. Яагаад гэвэл сургууль соёлд ороод хүмүүс инхээрээ бустай харилцаж зүг байж хамт олонтойгоо нэгдсэн нэг баг болж ажиллаж чадах болоод энэ бол бас л нэг ухамсарын нэгэн төвшин. Аа бас одоо нийгмийн ухамсар гэж байна. Нийгэмдээ их зөв амьдрах ёстой. Нэгмөр тийм одоо нийгмийн төр дүрийн одоо замын хөдөлгөөнд оролцох, одоо олон нийтийн газар бие авч явахаас ахгуулаад бие биенийгээ хүндлэх би энэ туслах тэр сайхан сэтгэл гаргаж чадж байгаа энэ болоод энгийн ухамсарууд л та энэ нийгэмд амьдрах зөвхөн яг энээс цаашаа өршөө ухамсар дээшлээд ирэх тусмаа далд ухамсарууд орно. Энд болохоор одоо юу гэдэг сансрын ухамсар орчлын ертөнцийн нэгдэх ухамсар гэдэг ч юм уу цэвэр ухамсар бодлын ухамсар гэдээ яваад өгнө. Тэгэхээр энэ далд ухамсар гэдэг маань болохоор ёстой нөгөө нэг хүний бие дээр бийжээд байгаа бодлоор бийжээд байгаа тийм ээ одоо үгээр бийжээд байгаа энэ зүйлүүд маань яг нөгөө нэг гүн нөгөө далд ухамсарын хэмжээнд сэтгээд ингээд хилчж байгаа үгнүүд маань биелчээд байдгийн ганц онцлог нь тэр юм байна. Тэгэхээр одоо ер нь далд ухамсарын одоо жишээлбэл бид нэр орчлын ертөнцийн нэгдмэл нэг ухамсар дээр байна гэдэг чинь байгальд итгэгээ хайрлах
ан амтэн хайрлах тийм ээ од гаргас нар сартаага эн чин ирж энерги гэрэл давтамжийг явуулж байгаамаа гэсэн тийм сайхан одоо нэгдмэл байж чадвал тэр давтамж дөлгөн гэрэл нь хүний биед ирээд нөгөө хүнийгээ яг энэ тэнцвэржүүлээд ихчөө байдгаад байдаг. Гэтэл өө наранд нэг сүү өргөж байгаа харангуут өө энэ мухар сүсэг ийм ямар юм бэ дий тэр хүн чинь яг сэтгэлээсээ сүү гэдэг чинь үнэхээр цагаан өөрийгөө засаад энэ сэтгэлийн дотоод мэдрэмжийг зөв болгохын тулд тэр хүн чинь сүү ашиглаж ингэж нартай холбогдох нэг л аргыг хэрэгэлсэн болохоос биш нэх одоо нэг мухар сүсэг гэсэн утгаар ингэж байгаа биш. Тэгэхээр одоо энэ долоон бурхан гэдэг ч юм уу алтан гадзод гэдэг орчлын ертөнцийн энэ бүх юм бүгдээрээ л одоо биднэрт давтамж дөлгөнөө явуулж идэг нар гэдэгт нарны аймагуудын бүх дөлгөн биднэрт нөлөөлж идэг тэдний нөлөөлөлд автчаад бие нөгдөд идэг ч хүмүүс байдаг ажил үйлсэнд бүтгэ болчдөг шүү дээ. Тэгэхээр эн чинь юу вэ гэхээр тийм нэгдмэл ухамсрын төвшөнд хүрч чадаагүй хүн чинь энийг ойлгоо хүнд энийг мухар сүсэг гэсэн утгаар хүлээж аваад байгаа. Гэтэл хэрвээ тийм төвшөнд хүрээд энэс дэше цэвэр ухамсрын төвшөнд хүрээд ирэх үедээ нэг үүрэглэх юм бол бодлоороо хүнд нөлөөлж чаддаг бүр хүний биед эргэтэн эргэтнийг бий болгоод байгаа эсийг бий болгоод байгаа энерги одоо цөм бөөмсийн төвшөнд цэвэр ухамсараар очиж өөрийнхөө мэдээллийг хүргэж тэр одоо эргэтэн системийн дотоод одоо хүчийг нь энергийг нь өдөөж одоо эрчимжүүлж өгч чадж байна гэдэг манд нэг үүрэгдэх юм бол далд ухамсрын нөгөө мэдээлэл эмчилгээний хамгийн гол гүн утга санаа нь болоод байгаа юм л та нэг үүрэгдэх юм бол далд ухамсар хаач хүрч чаддаг байх нь шүү дээ хүний эд эсэд эс дотор нь орчоо цөм бөөмсийн төвшөнд хүртэл тэнд одоо мэдээллийг дамжуулж чадж байна гэдэг манд далд ухамсрын гарч энэ бол мэдээж хүн болгонд ийг чадахгүй ч гэлий гэсэн одоо манай мэдээлэл эмчилгээнд орлоо хамгийн чухал хүний талд байгаа зүйлд очиж нөлөөлж байгаагаараа онцлогтой юм л да. Бүр ингээд далд ухамсарлуугаа ороод тэр хүчийг мэдрэмээр санагдтал та яг тэгж гой тайлбар. Тэгэхээр их сонирхолтой асуулт асуумаар байна. Ямар хүмүүс тэгвэл яг энэ мэдээлэл эмчилгээ далд ухамсарын төвд ханддгийм бэ? Ямар зовиуртай хүмүүс? За тэгээд тэр хүмүүс тэр гарч байгаа үр дүнгээс таас бидэнтэй хуваалцвал. Тий. Тэгэхээр ер нь хүний бие дээр ер нь зовоорууд үүсчдэг. Зүрх өвдөд байгаа ч юм уу, бөөр өвдөд байгаа ч юм уу, нуруу өвдөд байгаа ч юм уу гэж тэгдэг. Тэгэхээр байнга толгой өвдөж ч юм уу тийм толгой өвдөж ч юм уу. Гэтэл яг үнэн хэрэг дээрээ энэ бол сайн миний хилдэг тэр биеэр гүйж байгаа хийн эргэлт, гал эргэлт, амин орон дээр нь ямар нэгэн үгээрээ юм уу, бодлороо юм уу болохгүй гэсэн тийм хаалт үүсгэснээсээ болоод тийм төгжрөл бөгдрлүүдийг үүсгэчдэг хүн өөрөө мэддгөө. Тэрийг бол санаандгүй байдлаар тэгж болно, өөрөө бүр мэдхгүйгээр тэгж болно. Тэгэхэр яаж ийн гэхээр би энд янз бүрийн байдлаар одоо жишээлбэл бид нар энэ дээрээс давтамж дөлгөн ирээд биеэр нь ингээд нуруугийн дагаад ингэж гүгээд газар руу явдаг газраас ингээд давтамж дөлгөн гүгээд өшөө дээшээ яваад бас спираль маягаар ингээд явж байгаа үед ер нь нуруу дагсан маш их тийм мэдээллүүд ингэж гүйжийдэг гэж ойлгож байна. Тэгэхээр бид нар ер нь эцээ эцэд яг энэ урдлаасаа харьцахаасаа илүү ард талын одоо энэ мэдээлэл дагж байгаа нурууны энэ мэдээллүүдэд төвжрөө бөгдрөө бас их зөндөө энэ хийн эргэлт гад эргэлтэн дээр нь төвжрөө их үүсдэг. Иннээс үүдэлтэй жишээлбэл хоёр талны хооронд л юм хий төвжрлээ гэж бодоход зүрх өвдөд байгаа юм шиг тэнд зүрхний юм уу гад нэмэргүй дээшээ ингээ бөгдрөөтэй толгой өвдөд байгаа юм шиг эсвэл ходоод идэг цөсний асуудлууд үүсээд байгаа маань тэр хийн төвжрөө одоо жишээлбэл хоёр талны хооронд үүслэх гэж бодохтол тэр болоод эргэтин систем дээр хэрэгдэг эм угаад нэмэргүй тэр хийн төвчрэг нь гаргаад өгчүүл тэр бүх зөвөрөд байхгүй болчих гээд байгаа юм шүү дээ. Яг ийм маягаар жишээлбэл магадгүй зүгээр хүн сайхан гэдэг аж төрлөө хийгээд явж итэл хүн өвчин туслаа гэх тохиолдол зөндөө байдаг. За энэ удамшлын өвчин байлээ гэж бодъё. Магадгүй тийм байж болно. Ан чин ээжийн аавын удмын мэдээлэл бидний эд эсэнд байгаад байна шүү дээ. Тэр эд эсээр дамжиж одоо нөгөө мэдээлэл ирдэг. Тэр мэдээллийг бол энд тариагаар засах арга байхгүй. Энийг бол ёстой энэ мэдээлэл эмчилгээний аргаар ингэж засах боломжтой гэсэн. Яг ийм маягаар одоо чинь хит их ядаргаанд орсон хүмүүсийг бид нэр тандаж болдог. Бүр одоо эмнэлгээр яваад аргаа барцсан хүнд хүнд өвчтэй хүмүүс хандаж болно. Нэг үүрэгдэх юм бодоод ингэж яваад үр дүн гарахгүй байх гэж байгаа тийм хүмүүс бол хандаж болно. Бас
эмдгээр яваад үзүүлсэн чинь он ширээсээ байхгүй мөртлөө надад ийм зөндөө зөөрөд байгаад байдаг. Бүгдээрэнгийн ингээд онштууллаа зүгээр байна гэдэг мөртлөө би бол асуудалтай өвчтэй яваад байна гэдгийг ингээд мэдээд ийн гэдэг байдаг. Энэ бол яг нөгөө мэдээллийн төвшөнд бас тэнд гацаа төгжрөө бүгдрөө үүсчихсэн байгаа. Тэрийг засхаас өөр аргагүй ийм байдал явж ийн гэсэн үг. Одоо сүүлийн үед болохоор надад одоо энэ ковидэр өвчлөсний дараа ийм биеийн дээр нь тийм хам шинжүүд үлдчихэд байна л да. Ингээ явахаар амсгаадаад байна. Шат өдөө гарахад ингээ зүгээр байдг байсан чи одоо ингээ би өөр ядарч гардаг болчлоо. Ер нь ингээ биеинд нэг л таагүй мэдрэмжүүд үлдчихэд байна. Би бол ковидэр үүсэн гэсэн. Энэ болгон болоод энэ мэдээлэл имжтгийгээр засагч чагаад гэсэн үг. Тий. Ер нь эргэтийн системүүдийн өвчнүүд байж болно. Одоо над дээр бодоод ходоодны зүрхний элег цөсний нилэн хүндэрсэн асуудалтай хүмүүс ирдэг цөс одоо чулуутай гэсэн хүн ирэхэд одоо 94 удаа надад эмчилгээ хийдгсэний дараа цөсний чулуу болвол ямар сууг нь бөгдөрөх дүгжрэхгүйгээр одоо ингээд жижигэрсэн бутарсан байна. Шинжилгээгээр шууд тэгэл мэдгэчихэ тохиолдол байж л байна. Төр дөрийн одоо уйлхаа энэ төр одоо бөөрэнд юм уу өөр газруудад үүссэн тарих толгоондоо тийм хүмүүс зүртэл хандж байна. Үрдэн болоод маш сайн гардаг. Ягаадгүй тэр болгон янз бүрийн байдлаар л миний хилээд байгаа тэр мэдээллийн үрдүнд үүсэж би болцсон зүйлийг л засаж альгах зориулттай тийм юм байна. За энэ бол далд ухамсар буюу та бас өөрийнхөө ботлын хүчээр бусдад нөлөөлж одоо их олон аргаар имчилдэг багтдаг. Яг миний зур одоо бодож байгаа зүйл бол өөрийн тэр хүчтэй бодлыг бусдад ингэж нөлөө далд ухамсартан та хүрхэн нь шүү дээ. Тэгээ түүнээс гадна яг бодитоор биетээр харж болохоор бас бүтээгдэхүүнүүд байна л да. Одоо мэдээлэл имчилгээний бүтээгдэхүүн энэ бүтээгдэхүүний бас хэрэглэгч нь би өмнөх нэг дугаар дээр би өөрөө биетээрээ туршиж үзсэн. Тэгээд бас үзэгчдээс бүтээгдэхүүний талаар танилцуулбар. Тэгэхээр яг энэний хэлхээ өмнө би бас яг хүнийг би яаж эмчлээд байгаа мб гэдэг талаар нэг жоохон тодруулчихъя. Ер нь над дээр хандаж эмчтүүлэх гэж ирж байгаа хүмүүс одоо би зүгээр л орон дээр ингээд хөвтүүлчихдэг. Тэгээ орон дээр хөвтүүлчихэд одоо нэг үүрдэх юм бол тэр хүнийг нэг жоохон тийм транс байдал буюу бичлэгдэн байдалд оруулаад хөвтүүлж чаддаг. Тэгээ тэрийг яаж хийдэг вэ гэхээр би энэ одоо чидүүд энэ үнэрлдэг энэ шидэд үнэртэн гэдэг байгаа зүйлийг энэ толгой дотор байгаа таван тархинд нь энэгээр нөгөө ухамсрын мэдээллүүдийг дамжуулдаг энд байгаа өнчин тархинд нь энд байгаа баруун зүүн тархинд нь хоёр чихний ард талд энд одоо баг тархинд нь урт бүтэр тархинд нь мэдээллүүдийг эхлээд ухамсрын мэдээлэл дамжуулж транс байдалд оруулж яагаад өөрөө би ингээд нөгөө хүнтэйгээ холбогдохоор энэ хүн чи яг энэ дээрээ ийм зовоор байгаа даа маань тэнд тийм түгжрээ гацаа байгаа даа маань гэдэг юм аа өөрөө миний ухамсарт орж ир чаддаг мэдээлэл дамжигдаж орж ирж штэ. Тэгэхээр би тэр мэдээллүүдийгээ өөрөө засах процессыг явуулдаг нөгөө хүн зүгээр л ингээд хөвтчихин унтчихин гэсэн хөдөлгөөнгөө хөвтчихэйдэг зарим нь одоо бүр хөрхрээд унтаад өгнө. Зарим хүний хувьд бол эрээсээ зүгээр л юу яадаг сэрүүн байгаад байгаа мөртлөө би хөрхрхээ мэдчихээн сэрүүн байгаад байгаа мөртлөө нэг хөвөөч байгаа мөн нисэж байгаа мөн тийм мэдрэмжэнд орж ин энэ бол нөгөө транс байдалд орсон яг ийм үед нөгөө мэдээллийг нь засахад маш амархан байдаг гэсэн үг багхгүй юу. Тэгэхээр би тэр мэдээллүүд гацаад хөгжрөө бүгдрээнүүдийг гаргаснараа биен дээр байгаа зөөрүүд маш их богино хугацаанд байхгүй болдог гэсэн үг. Яг энэ бүтээгдэхүүн бол миний өөрийн хийсэн өөрийн бүтээгдэхүүн шүү дээ. Одоо нэг үүрдэх юм бол ган ургамлын гой айн тийм өнөр шингээсэн ийм бүтээгдэхүүн энийг ер нь энэ таван тархины үйл ажиллагааг тэнцвэрчүүлэхийн тулд одоо хийсэн юм байна. Тэгэхээр энэ бүтээгдэхүүнүүдийн адинч хэрэгдэхэд шууд хэрэгдэн гүйтэд хүн агшин зурд би тэнцвэртэй байдлаа шилжиж чаддаг. Хүн тэнцвэртэй байдлаа олоод богино хугацаанд эрүүл болох боломжтой. Тэнцвэртэй байдал алдагдаад болоод ер нь хүн өвдөж байгаа гэсэн санаа багхгүй юу. Тэгэхээр энэ дээрээс хоёлоо нэг туршилт хийгээд үзье тийм ээ. Зүгээр л энэ тэнцвэртэй болж гэнэ үгүй байна уу гэдгийг одоо хоёлоо туршилт хийхэд бол яах хэрэгтэй бай гэхээр надад гараа зүгээр л энэ хорогоо ингэн би энэ хоёр хорогоо чинь нэг үүрх юм бол хоёр тал руу ингээд татгаад ямар хүч орж салгаж хэж дээ гэдгийг одоо анзаарах хэрэгтэй юм заа. За энэ хоёр уруу юм байгаа үед над нь хөнгөө ирэс ингээд татангуутал хөнгөө ингэж юм тийм ээ. За энийг үнэрдэнгүүт одоо ингээд нэг гүн үнэрлээ. Ингээд. За. За энэ бол төрхөөчгүй зүгээр л үнэрлсэн. Гэтэл одоо яг энэ юунд ямар хөө өөрсдөө орж өнгөхөр
сайн даталтаас өөрсдөө орж өгөө юу тей. Би бол нэгэн хүстэй чангаж ийн салчихгүй ингээд чангарч байгаа ч тей. Сонин байгаа ч тей. Тэр яаж ин хүн тэнцвэртэй байдалд орсон үед гар хүртэл ингээд чангарчдаг нь одоо мэдгэж байгаа ч тей. Ийм байгаад за энийг зүгээр саармөгжүүлэх гад үзье гар утсаа бариад сайн зүгээр өмөртүүлсэн болохоор тей одоо ингээд нэг жоох ингээд Шалганаар нөө. Тий, нэг үүрх юм бол сайн юг алдагдуулж ийн гэсэн үг шүү дээ. За, одоо ингээд дахиад сайн хураг ингээд хоёр талын татгаад үзье. Ямархуу байдалтай байна. За, ингээд сайн одоо юу айсан бол одоо ингээд амархан салчиж байгаа шүү дээ. Энд чинь яаж ийн гэхээр энэ ухамсрын хүчнүүд маань ингээд нөлөөлж байгаа гэсэн үг. За, тэгэхээр зүгээр яг энэ тосноос энэг бол ер нь үе мөч төрлөөрөө жохон төрөгчийн гаранд нэг баг зэргийн. За, энэ дэр хуруугаа хөрөгчтэй ер нь. Тий. За одоо ингэхдээ зөвхөн жоохон төрөхтэй л өндөр өндөр нэг хоёр нэртэй байгаа чи. Тий. Тий, энэ ер нь яг ба ер нь их заанга барьд үз. Одоо зөвхөн төрөхтэй л ийм хүчтэй болсон байгаа шүү дээ. Тийм үү? Маш хүч олцсон байгаа үү? Энд чинь яаж юм би тэнцвэртэй байгаа үед хүн тийм богино хугацаанд ингэдэг гэсэн үг байхгүй. Тэгэхээр яг ба энэ шидэд үнэртэй ингээд энэ бүтээгдэхүүн маань хүн зүгээр хинч гэсэн аваад өөрөө жоохон ядарсан үедээ толгой тархиныхаа таван зэг дээрээ дүрхээд ингэх үед болоод хүнд ингээ хүч тамир тэнхээ өгч байгаа сайн энэ төрстөн дээр сарагч байгаа юм тий. Яг тийм маягаар ингээд хүний одоо юм яагаад таван тархинд ингээд байгаа энэ толгой доторгоо таван тархич хүний биеийг удирдах байгаа биеийн дулааныг даралтыг дархлааг биеийн тэнцвэртэй байдлыг хүний ой тогтоомж оюухааны хүртэл сэргээж өгөхөд зөвхөн таван тархиар дамжуулаад зөвхөн энийг үнэрлээл ингээд хангалттай гэсэн үг. За энэ дээрээ сарын энэ зүгээр энэ шидэд тос гэж байгаа энийг бол ер нь энэ настаа энэ төр хүмүүс голцоо их авдаг. Яагаад гэхээр үе мөчний төр дүрийн хаана өвчин намдах зориулттайгаар түрхэж хэрэглэн. Тэгэд энэ бол зүгээр түрхдэг хоньны сүүл адууны тосорсон миний өөрийн тийм найрлуудаар хийсэн ийм шидэд тос. Энэ бүтээгдэхүүн болгон шидэд гээд нэр өгөөд байгаа маань нөгөө шууд далд ухамсарт нөлөөлж чадж байгаа учраас л далд ухамсрын тэр мэдээлэлд нөгөө гүнд нь очиж хүрч одоо өдөөж зүгээр эрчимжүүлж өгч нөгөө нэг эд эргэтний өөрийгөө дотоодосоо нэг ингэж сэргээх өөрөө өөрийгөө одоо тэр ангаагдах тэр процессыгэд явуулж байгаа гэсэн утгаараа л энэ мэдээлэл эмчилгээний хамгийн гол санаа нь байдаг байхгүй. Энэ зүгээр бас шидэд ханд гэж байгаа. За. Шидэд ханд маань болохоор зүгээр хилнийхээ доод талд тусаан энэ болоод ганг ургамал хамгийн гол нь орсноороо тэгээд дээр нь нөгөө ухамсрын тэр шидийг суулгаж өгснөрөөд онцлогтой энийг зүгээр л ингээд хилэн доороо тусаагууртаа тусаагуураар ингээд тусаагаад өөрийнхөө ирч хүчийг ингээд байгаад явж гин гэсэн санаа. За энэ шидэд уураг маань бол их чухал. Энэ бол нөгөө хоньны уураг сүүлэнд гэж байдаг тэрний уургийг авснараа энэ хоньны уураг сүүлний уураг ч юм бол дээр нь баг байхад одоо хүүхэд нэг амд нь хөхүүлээд байгаа маань хоньны сүүл хөхүүлээд байгаа биш энэ уургийг тэр хүүхэд шимж авч байгаадаа л гол нь аахгүй юу тэр уургийг бас ингэж эрчимжүүлээд ухамсрын тэр шидийг суулгасан ийм бүтээгдэхүүнүүд энэ бүтээгдэхүүнүүдийг ер нь ямар ч хүн хэрглэж болно зөвхөн энийг гээд ихтэл мэдээж нэх нэраа хүүхэдэд хоньны сүүл хөхүүлэхгүйгээр бас энэ тусаагаар намруун ганц хоёрхан шиг одоо туслыг ингээд тусаагаад байхад нөгөө хоньны уураг сүүлээ хөхөөд байгаатай ядгаагүй болж ийн гэсэн үг шүү дээ. Бас одоо ингээд хүч тамир тэнхээ юу айхын тулд уураг хүнд хэрэгтэй байдаг. Тийм байдлаар өвчтэй асуудалтай хүн энэ уургийг хэрглэж болох нь бас дээрээс нь жингээ барих чигээ бүсгүйчүүд маань бас л жингээ барих чинь гээд нэдэн л ингээд хоол ундны асуудал үүс тэгвэл бас энэ уургийг хэрэглээд ингээд явж ихт болов нэг үүрэгдэх юм болоод ер нь бид болоод бүх нөлөөлөх тэр боломжнууд байгаа маа гэсэн үг. За энэ ном байгаа шүү дээ. Энэ монголчуудад идгэх ухаарл гэдэг энэ номон дээр би хамгийн гол нь энэ далд ухамсрын төвшин гэж юу юм бэ? Энэ биелэг ухааны талаас нь хүний сэтгэл ухамсар сүнс яаж тэнцвэртэй байх ёстой юм бэ? Ер нь бидний өвөгдөөц гэхээр нэгэд хуучирсан юм шиг хүмүүс ойлгоод байдаг. Гэвч үнэн хэрэг дээр өвөгдөөц маань яагаад тэнгэрдэг, яагаад бурханлаг, яагаад тийм их ундаг одоо нүүдлийн соёлтой байсан гэдэг маань нөгөө ухамсараараа бүх орчлын ертөнцтэйгээ нэгдэж чаддаг тэр ухамсрын төвшөнд яваад байснараа гайхамшигтай бид нэр өвөгдөөцтэй удамтай хүмүүс шүү дээ. Тэгэхээр тэрийг тайлбарлаж өгч энэ дээрээс ойлгуулах гэж одоо бичсэн ийм биелэг ухааны номол гэж ойлгож байна даа ерөнхийдөө. Энэ л зүйлүүд юм аа. Таны ярианаас нэрэ бүсгүйчүүд нь бас нэг жингээ барих хоол одоо чирдэрц маа нэг өвлийн үйлрэлт хаврын үйлрэлт нэг хоолоо хасаж ингээ барих гэхээр нэг
ядардаг, суулддаг гэж тэгдэж. Тэр давхар нөгөө энерги нь байхгүй болоод байдаг бах тий. Магадгүй эдгээр бүтээгдэхүүн нь энерги нь байхгүй байхгүй. Ер нь одоо удирдал болгоомж нь өөр өөрийн юм шилжилтийг хийжээд гэдэг тэрүүндээ хүн зогччих хэвээр. Өглөө удирдалд хүн зогцсон байх хэрэгтэй. Гэтэл өглөө удирдлын шилжилтийг намар зуны үлдэр хавар зуны үлдэрдөө хийж чадахгүй болвол өвөл өвдсөн би энэ бүтэн жилдээ өдөө явждаг гэсэн үргэлжлээд тэгэхээр бид нар яаж тэгэхээр үлдэрд болгондоо яг өөрийн тийм одоо сэтгэл санааны болон ухамсрын дотоод хүчний шилжилтүүдийг заавал ч хийсэн тохиолдолд хүн тэр үлдэрд болгондоо цоваа сэргэлэн эрчтэй хүчтэй өөрийн одоо тийм одоо дотоод хүч болоод их тэнцвэртэй байдаг л да. Тэгэхээр яг энэ болгонд нөлөөлөхийн тулд хамгийн гол юм маань одоо энэ ухамсрын бүтээгдэхүүнүүд байх боломжтой. Яг үгүйр дотоодоос нь нөгөө нэг орчлын ертөнцийн нэгдмэл тэр хүчийг дотоодоос нь өгч байгаа учраас тэр шилжилтүүдийг хийхэд туслах боломжтой тийм бүтээгдэхүүнүүд гэсэн үг. Та дүнсэж тийм шидэд гэдэг үг яагаад байгаа юм бэ гэхээр далд ухамсартан зүгээр нөлөөлөх гэж үг гэдэг чинь хүчтэй гэдэг дээ шүү дээ. Тэгээд яг би энэ бүтээгдэхүүний тосны хэрэглэгчийг мэдчихэж байна л та. Тосоо түрхэхээр өвдөхөө болчтой гэдэг. Тосоо түрхэхгүй нэг тосноосоо хэд хоног хоол яачаар өвдөд байдаг гэдэг. Тэгэхээр энэ бүтээгдэхүүн өөрөө бас далд ухамсарт нэлээд сайн нөлөөлж чаддсан юм байна гэдэг сая. Бас бодоо суулжаа. Нэрээ яга шидэт гэдэг үг байгаа даа юм бэ. Тэр үг бол айгүй хүчтэй юм байна. Тийм тийм. Нөгөө далд ухамсарт нөлөөлж чинь гэдгийг ойлгуулахын тулд шидэт гэдэг үгийг оруулсан. Тэгээд энэ яагаад чилүүд одоо энэ гадуур зарагдаад байгаа бүтээгдэхүүнүүд далд ухамсарт нөлөөлж болохгүй байгаа чадахгүй байгаа юм бэ те? Бид нар анханасаа бүтээгдэхтэй өөрсдөө болохоор зүгээр энгийн байдлаар энгийн ухамсарын түвшинд нөлөөлөх хэмжээнийд бүтээгдэхүүнүүд хийгдсэн гэсэн үг те. А миний одоо яг энэ хийсэн энэ бүтээгдэхүүнүүд маань одоо манайхан чин энерги бүтээгдэхүүн гээд зүйлт одоо юу гэдэг нь хүзүүний одоо төрлүүрийн бугуувч энэ төр гээд ингээд төрлүүрийн энерги бүтээгдэхүүнүүд ингээд хэрглэж штеп. Тэднэрээс энэ ухамсарын гэдэг нь бүр идүү. Яагаад гэвэл хүн ухамсар гэж юмар далд ухамсараар энергийг удирддаг байхгүй уулна. Тэгэхээр хүн өөрийнхөө дотор байгаа энерги эрч хүчийг өөр ухамсараараа удирдах ёстой байтал бид нар тэрийг ерөөсөө анханасаа хийдгөө ухамсар одоо тэр ухамсарын төвшөнд хүрэхгүй наагварнал ингээд яваад байгаа гэсэн үг. Тийм учраас хүн өвдөд байгаа, бас ингээд хүч тамир тэнхээ алдаад ингээд байгаа маань нөгөө ухамсарын талын тэр ойлголтууд нэгэн гүн биш байгаа тал холбоотой л гэсэн үг багхгүй. Тэгэхээр бид нэр ухамсараар юу ч удирдах чадах нь одоо тийм сарцтай байх юм шүү дээ. Энийг ухамсараараа энерги болгоныг удирдах нь шүү дээ. Тэгээ энэ бол хамгийн чухал. Тэгэхээр бид нэр ухамсараа удирдаад өөрийнхөө сэтгэлийн их гоё данда эерэг байд дээр нь тавьж чадсан хүмүүсд болоод ер нь одоо энэ мэдээллийн цаг үе мэдээллийн 100 гэж яриад байгаа маань одоо энэ хүн өвдөд байгаа өвчнүүд нь хүртэл голцсон мэдээллийн түвшинд очдөг болчиход байна. Зүгээр ингээд харахад одоо ковид гэдэгэд тэр бүр одоо эсийн түвшинд очоод тэр мэдээллийн түвшинд үйлчлээд байгаа учраас бас хичүү тэрүүнд нь таарсан вакцины гаргахын тулд одоо энэ генийн түвшинд очиж нөлөөлдөг вакцинууд гарч ирээд байгаа учраас хүнд нэгэн ширүүн мэдрэгдээд байна гэсэн үг шүү дээ. Бас л ДНК, ПНК-гийн түвшинд үйлчлдэг энэ Pfizer вакцины энэ төрсөн. Тэгэхээр энэ чинь яаж юм хэр одоо бүх зүйлүүд маань голцсон нэлээ нарийн түвшинд үл шилжиж байгааг хүмүүс дагаад ухамсараараа энийг ойлгож хүлээж авч чадвал үрдүн сайтай. Гэтэл өөрсдөө бид нэр хоцроод байгаа гэсэн үг багхгүй юу? Ялгаагүй л ухамсараа дагаад хөгжүүлж чадах юм болоод бид нар орчны ертөнцтэй хүртэл холбогдоод өөрийнхөө орчны ертөнциэс дуртай тэр энерги эрч хүчийг удирдах жолоодох боломж байдсан байна л гэсэн гол санаа маань энэ мэдээд эмчилгээний хамгийн гол утга учир нь тэнд байгаа юм л да. Төрөөс хойлоо туршилт хийхэд та нааг уцаа жоохон барайс харамж болчих гэсэн шүү дээ. Тэгэхээр бид нар одоо энэ өдөр тутмын хэрэглэж байгаа маш олон одоо бүтээгдэхүүнүүдээс энерги бас алддаг байх нь шүү дээ тийм. Энэ бол нэлээд энерги сөлдөөлт юм байна. Тэгэхээр зүгээр өөрийнхөө энергийн түвшин ямар байна? Ер нь би далд ухамсартай хэр нөлөөлж чадах вэ? За магадгүй миний одоо тэр аура бүрхүүл хэр байна гэж зүгээр өөрийгөө үзүүлэхийн тулд зүгээр очиж болох болоо. Ямар нэгэн өвчин завгүй. А гэхдээ би бас өөрийнхөө энергийг мэдмээр байна тийм. Тэгж хандчих болох уу? Тийм болно. Би зүгээр ерөөсөө урдаас суулгаж агаад нөгөө хүнийг ингээд зүгээр нүдийн аниулаад ингээд суулгаад өөрөө ингээд төвлөрөхтөл тэр хүний бие дээр асуудал байна уу, юу нөвдөх гээд байна, яагаад байна гэдгийг нь шууд хэлээд өгчих боломжтой. Ямар нүрийн тийм оо юу байхгүй гэсэн үг. За маш их баярлалаа. Тэгээ бидний цаг
дуусахсан байна. Тэгээ магадгүй би танаас асуугаагүй та үзэгчтэй бас мэдээлэл дутуу үлдээсэн зүйл байх вэ? Тийм зүйл байна уу? За тэгэхээр ер нь л бидний энэ амьдарч байгаа энэ цаг үе маань бэлэг ухаан тал руу яваад байгаа маа. Бид нэр арга ухаанаар зөндөө шинжлэх ухааны гайхамшиг мэдэрлээ шүү дээ ингэж явлаа. А гэтэл одоо бүх юм мэдээлэл рүү шилжиж байгаа учраас нэгэн өөрийнхөө үгээ ухамсараа одоо тэр хийж байгаа үйлдэлээ хүртэл цаанаасаа бодолтоо яг одоо бүх юмыг зөв санаатайгаар зөв сэтгэлтэйгээр үг хэдээ хүртэл их зөв цэгнэж хэлж чадах юм болоод энэ цаг үед яг тохирсон тэр бид нэр үгэл гэдэг бол үйлдэл гэдэг бол бас бид нар чинь ялгаагүй бүгд долгионод явж идэг бодол санаа бүгд энэ долгионод явж идэг тийм болохоор дандаа зөв байдал дээр ингэж хэрвээ их цэгцтэй ингэж гаргаж ирэх юм бол хүмүүс энэ цаг үед яг тохирсон зөв хүн байна л гэсэн үг тийм болохоор одоо бүгдээрээ зөв байцгаая л гэж хэлээ дээ. За танд маш их баярлалаа. Үзэр та бүхэн бас бид хоёрын мэдээлэл таалагцсан гэдэгт итгэлтэй байна. Тэгээд мэдээлэл эмчилгээ далд ухамсрын төвийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл та бүхэн маш даваар гарч байгаа утасаар холбогдоод мэдээлэл авах боломжтой байгаа шүү. Тэгээд өнөөдөр ангаагч багш маань хүрэлцэн ирлээ. Тэгээд танд маш их баярлалаа. Ажилтнаа амжилт хүсье. За гэдэлээ. Сайхан байлаа. Баярлаа. Бидэнтэй хамт байгаа та бүхэндээ баярлалаа. Тун удахгүй студид эргэн уулзаж дараагийнхаа зочдыг та бүхэнтэйгээ халуу яриа өрнүүлэн мэдээ мэдээллийг хүргэх болно. Тун удахгүй студид эргэж уулзъя.